Сонгуулийн санал авах өдрийг 2020 оны 10 дугаар сарын 15-ны өдөр байхаар тогтоосон. Хууль заасны дагуу орон нутгийн сонгуульд өрсөлдөх намууд нэр дэвшигчдээ тодруулж дуусч, сонгуулийн ерөнхий ороонд өргөн барихад бэлэн болоод байна. Амиг нийслэл Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн дагуу нийслэлийн Монгол Ардын намын хороо хуралдаж өчигдөр нэр дэвшигчдээ тодруулж дууслаа. Монгол Ардын намын тухайд нэр дэвшүүлэхдээ эх орно гэсэн сэтгэлтэй, ёс зүйтэй мэдлэг боловсралтай ажлын туршлагыг нь харж нэр дэвшигчдээ сонгосон гэлээ. Нэр дэвшигчдийн дунд эрх зүйч мэрэгжилтэй 10 хүн, улс төр судлаач 12 хүн, багш 4, инженер 5, эдийн засагч 5, эмч 1, нисгэгч 1, программист 2, бизнесийн удирдлага чиглэлээр мэрэгжсэн 5 хүн байгаа юм байна. Хамгийн залуу нэр дэвшигчдийн тухайд 30 настай байвал хамгийн ахмад нь 56 настай гэлээ. Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн 33 буюу 73% нь шин залуучууд байгаа юм байна. Мөн хууль заасны дагуу нэр дэвшигчдийн 20-оос доошгүй хувь эмэгтэйчүүд байх шаардлагыг нийцүүлсэн гэлээ. Юу нэ манай ард иргэлийн сонгогчдын одоо хандлага бас илт өөрчлөгдөж байгаа нь бол харагдаж байгаа. Иргэд улс төрийн сонголт хийхдээ нэн төрөнд нэр дэвшигч тухайн намын одоо мөрийн хөтөлбөрийг чухалчлан үзэхин зэрэгцээ эрч хүчтэй шин одоо нийгмийн шин дүр төрхийг олонхын дэмжлэх одоо хандлагатай болж байна. Тийм учраас орчин үеийн шийдэл бүхий Улаанбаатар хотын сая 300 мянган иргэдийн эрх ашигыг хамгаалж чадах бидний итгэлийг бүрэн даах төлөөлөлөө бид нар бол бас олон шалгууруудаар бас дамжуулж гаргаж ирсэн гэж та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. Улаанбаатар хотод эрх барьж байгаа Монгол Ардын намын тухайд 9 дүүргийн намын байгууллагын 40 гаруй мянган төлөөллийг болгож 45 хүнийг нэр дэвшүүлээд байна. Орон нутгийн сонгуул болох гэж байгаатай холбогдуулан хуулийн дагуу шилжилт хөдөлгөөнийг зогсоож иргэдийн мэдээллийг шинжилсэн юм аа. Хууль заасны дагуу 2 хоногийн дараа нийслэлийн сонгуулийн хороонд нэр дэвшигчдийн баримт бичгийг эрүүл хүчтэй юм аа.